хэрвээ одоо би энэ замыг ямар нэгэн давуу байдлаар аль нэг компанид одоо өгөх юм бол та бүгд мэдж байгаа одоо инх хамглан Z-Incult нарын одоо өмнө одоо болсон энэ кейсийг давтах ийм одоо төрийн өмчийн замыг хувьд давуу ихээр шилжүүлэх ийм асуудал ирээдүйд одоо над ирнэ гэдэг тодорхой. Энийг бол одоо манай яамны мэргэжлийн хүмүүс надад зөвлөж байгаа. Энэ яагаад ч болохгүй. Өгсөнгүү гэдэг дээр одоо энэ гүтгэлгийг явуулж байгаа Smart Eco компанид бас энэ талаар одоо зөв ойлгоосоо энэ ч одоо улсын замыг одоо зүгээр аавна гэдэг ингээд дайраад байгааг одоо бас ингэ хэвлэл мэдээлэлээр одоо ингэж дайруулж аавна гэж байгаа бол энэ одоо бүтшгүй зүйлээ. Энэ ч одоо улсын өмчийг нэг одоо яам нэг сайд дуран мэдэн олгодог байсан бол одоо тийм одоо урд өмнө одоо би мэдэхгүй. Гүр ийм кейсээр одоо хоёр хүн одоо яаш шийтгэл авчаад байгаа мэдсээр байж одоо надаар ийм хууль бус үйл ажиллагааг хийх гэж байгаад бол харамсаж байгаагаа илэрхийлье. Цагдаагийн одоо ерөнхий газрын харьяа одоо эрүүгийн цагдаагаас хууль бусаар одоо ингээд хуурамч тендерийн материал бүрдүүлж тендер авсан байна гэдгээр энэ компани одоо эзэн Гаан Уй гэдэг хүн шалгагдаж байсан юм байлээ. Тэрийг мэдсээр байж оны дараа одоо ингээд дахиад одоо 13 тэрбумын тендер шинээр олгоод тэгээ ямар ч ажлын гүйцэтгэлгүй байхад нь 9.1 тэрбум төгрөг өгсөн байна гэдгийг манай дотоод аудитынхан надад танилцуулсан. Гэхдээ өнөөдөр энийг хууль хяналтын байгууллага шалгаж байгаа болохоор би энэ дээр олон одоо нарийн юм одоо мэдэхгүй гэж одоо яриад яах вэ? Ийм л асуудал. Нийтдээ бол авсан тендерийн хэмжээ бол үнийн дүнгээр нэг 23 тэрбум төгрөг одоогоор тогтоогдод байгаа юм байна.